сайн уу залуусаа энэ удаагийн маань хай онтаж нэвтрүүлгийн шин дугаар маань эхэлж байна. Тэгээд үзэж байгаа хүмүүст нэг юм хэлэхэд бид нэгээд амар жозоо утас сууж байгаа нь бидний зураг авт хийж байгаа заал маань нэлийн хүүхтэн газар байгаа учраас бас ингээд жоохон зузаа авттай сууж байгаа шүү уучлаарэ гэж хэлмээр байна. За тэгээд энэ удаагийн маань дугаар залуучуудын хосын харилцааны талаар бид нэр одоо бөөндөө гоё ярьж санал сэтгэлээ хуваалцах болсон байгаа. Ах нөгөө яг эрүүл ахта манай би нөгөө одоо нэг хороолт солонгос бараа гэдэг нэртэй тийм дэлгүүрт ажилладаг байсан. Тэгээ манай худалдагч октод нөгөө хүү эрэгтэй хүмүүс байхгүй шүү дээ. Дандаа эмэгтэй ч удаа. Тэг яагаад ч жилээд нэг заал аваа тоглох болсон чинь. Эрэгтэй хүмүүс нэг залуучууд байхгүй шүү дээ. Яг онцгой юм аа гэлт гисэн чинь нөгөө охин маань оо миний хууч ажиллажсэн газар дан залуучуудтай шүү дээ. Гэт сэдэртэй элч юм бол ингээ бүгдээрээ нийлээд гоё тоглож болно шүү дээ. Гэл тэгэл над хоо уйд нөө залуу хөөхтөөс чинь өө за тгийм ийе олол. Тэг ингээ зааланд би энийг анх удаа харж исэн. Зааланд очиж тоглоно гэдгийг мэдсээр бижиж нэг юунд хэлээд нэг юмд явсан юм а тэг нөгөө газар өндөр үсгийтэй гуталтай заа юу нэг жээсэн өмд өмсчихсэн. Ямар ч бэлтгэлийн явц байхгүй. Зааланд аа зүр ингээл орж ирж байгаа байхгүй одоо яах ч уулын заалан тоглох гэж орж ирж чааш тэгсэн чи ингээд нөгөө бөмбөг шидээд ингээд нөгөө нэг шийд рүү шидэх гэсэн чи бөмбөг маань ортуулсан чи хажуунаас нэг залуу чи нэг бөмбөж байгаа ингээд бариад ингээд шидтээ тэгвэл орох байхаа гэл одоо тэгэл би амир энэ одоо хайшээ ингээд амир дотор аюу нэг үүсгэсэн байдалтай яг хэлснээр бөмбөг шидсэн чи гол орч тэгмүүд аа аюу амир ингээд тэгсэн чи ахаал манайхаа ахаал одоо чи жоо ингэж зогсоод наашаа жоохон зогсоод нэг гараа жоохон ингэж бариад бөмбөгөө яач ихлэдэ тухайн үед нэг юм хэлээл гэсэн чи нөгөө бөмбөг маань шууд орол тэнгүүт би чи амар нэгсэн энэ залуучууд баг гэдэг тэгэнгүүтэл ингээл тоглож байгааг нь хараалж байгаа ажиглал ингээл янгуут мэдгүй тэл тухайн үед тэр орж ирсэн бодлоо үсэн энэ залууг заавал би өөрийнхөө нөхрийг болгондоо гэж бодлоо тэгээл ингээл нэг гэр бүл болцсон юм гэсэн манай ажлынхан бүгдээ ажилдаа олцсон гэдэг юм яваа би ганцаар очих бүгдээр талаас ирнэ гэжсэн чинь хин ч ирээгүй би ганцаараа л байсан эртээ хүмүүсээс юм бэ. За, сайхна маань болзонд явдгүү. Хэрэг болзонд явдаг бай. Юу болзонд явдаг? Тэгээд инстаграмаар чат. Тэгээд хүмүүс эхлээд яаж пост. Пост. Стүртэй. Чи чи инстаграм дээр оод штэ охтууд ингээд юм юм бичгээр одоо яаж юм юу л дээс хэрэг бичдэг хэрэг бичээс үүнд юм үүнтэйгээс тэгтээ мэдэгэн би энэ салбатон болон дээрээ тэгээ чи хөвчлээ юу хийдэг вэ хэрэг тэгээд хаалтад. Бас дэлгүй юм бэ чи? Тэгээд юу би комент өгдөг? А 18 жилийн өмнө ах танилцсан гэсэн шүү дээ. Тэгээд та хэдэн одоо жилийн өмнө аварт орсон бэ? 2003 онд аварт ордог чинь тэ.
Тэгээ 2000 удаагүй байсан. Тэгээ удаагүй яж байгаа цуг явж байгаа найз нартайгаа цуг явж байгаа. Хаврт танилцаад 100 хаврт орсон. Тотнос болгож эхэлчихээс үе юм бодлоо. Дөнгөж л нэг танилцаал би нэг нэг жоохон яг энэ залууч юм бэ шүү гэл яг тэр үедээ л яг найз нартайгаа явж байгаа хаврт орол. Маргаан үсгээр магадгүй одоо юу тийм тийм танд өөртөө нэг жоохон готрох ч юм уу таламжгүй мэдрэмж төрөх юм нөтөсдөг үү. Ингээ би ингээд ийм болсон юм чинь намайг одоо чи хаяа дэ өөр хүнтэй бол гэдэг ч юм уу. За яг анх нөгөө яг аварт орчвол нөгөө ивэрл савс орвол нөгөө гүүг явж исэн. Дөнгөж 21 2 настай охин гэдэг чи хамгийн гоё үе шүү дээ. Тэгээ явж исэн юм чинь гинт ийм болно гэдэг чи ерөөсөө амархгүй юу. Тэгэл энийг бол зур төрхөн зүрийн л нэг юм эргээ зүгээр болчихно л гэсэн амар бүрэн ихтэлтэй байсан. Тэг айж маажмаар яг ингээд би одоо яг юм тэрэнцэр дээр суудаг хүн болчихлоо. Ингээ хөл мэн хөдөлтгөө болчихлоо гэл амар сэтгэлээр ингээл унаал. Тэр үед одоо найз залуу маань надаас салдгүй өдөр болго имлэгдээр ирдэг. Би болохоор ингээл жоохон гэл дургуцаал. Ингээл над руу ингээл тэмүүлэл ирээл идэх хөрх юм. Би болохоор өөрийгөө айгуух голол. Би ч одоо ийм болцсон шүү дээ. Ийм болцсон хүн дэр яах гэж ирээд байгаа. Чи битээ ирээд яв. Ажлаа хий. Ахиж битээ наас дээр ир. Надаас илүү гоё сайхан охтууд ч юм доолтно гэл ингээл ер нь айгүйх гомдож исэн. Тэгэл аажим аажмараа. За энэ залуу чи надад бас сайн юм байна. Намаа гэсэн сэтгэлтэй юм байна. Намаа ер нь хайж явахгүй шинжтэй юм байна шүү гэж бодоод тэгэл аажим аажмаар ингээл дасаал тотносоо л ярьсан хэлсэн үгэнд нэтгээл хиндэ ингээл гой сайхан үг ярьдаг боловч нэг үн чимгтэй үн чи ингээл за энэ баг удлаа ярьж байгаа юм болоо та за одоо тэгэл нэг жоо ингээл өдөө гэснээр сүултээ энэ үнэхээр сэтгэлээсээ ярьж шүү үнэхээр тийм юм байна за би хүнд итгэж болох юм байна шүү гэл ингээл ажим ажимар тасаал тассаар агаал нэг мэдсэн чи ингээл гэр бүл нэг хүн шиг болсон бас энэ зүйлүүдийг айгу хүнд зүйлүүдийг даваад гарсан ба штэ тоор те гэтэл зарим одоо залуу үеийн одоо бидний үеийн ч юм уу залуучууд нэг жижигхэн хэрүүл маргаанаас шалтар булдар асуудлаас болоод ч юм уу би бинийгээ хайдаг гомдоодаг хамттай байж чаддаггүй ирээдүгөө төсөөлж чаддаггүй ч юм уу байгаа. Тэгээд тэмүүл энэ дээр та өнөөдрийг хүртэл ингээд даван туулаад хамт угаад нэг хүнийг бүр хайрлсан шиг хайрлаад гэр бүлээ босгоод аваад ирсэн ба штэ те. Энэ дээр та хаанаас тийм хүч гараад ирэв? Үн чинь бас тийм хүн болгонд байгаад идэх хүч биш шүү дээ. Яг ингэж шин одоо ер нь жоох хөөгчийг амьдрал эхэлж байгаа хгүй юу. Ингээл хөдлөе хөдлөж чадахгүй, хувцас өмсөе өмсөж чадахгүй, хооллоо халбаадж идэе халбаад байж ингээд атгаж чадахгүй тийм үе байсан байхгүй юу. Тэнгүүд сэтгэлээр их унаа. Тэгэл өхстө хүмээр байна. Амьдрал хэцүү болж байна. Гутарч нэг жин тэг жин чи яваа гэл хөөх үедээ л байж лээсэн. Тэгэл хайртай одоо нөгөө тэр нөө хайртай болохлаараа нэг дурлсан хүн ямар ч бэрхшээлийг нөгөө даван туулах чадвар хүчтэй байдаг гэдэг чинь залуу үе дээ. А тэр үед бол тийм сэтгэл маш их байсан баг сэтгэлийн одоо хайрын хүчээрээ л тэгэл дээр нь бие биендээ итгэдэг итгэлцэл ч юм уу бодол хамтны харилцаа бие биендээ их тааламж одоо таардаг байсан гэх юм уу. Тиймэрхүү байдлууд их үүсч исэн баг. Гэтэ дандаа сайхан байсан нөхөр бас үгүй шүү дээ. Миний утсанд янз бүрийн мессеж ирнэ, хүн амтнаас мессеж ирж ирсэн үе би уулзсан явчрий гэж зал байхад тэхэд чинь тэрийг одоо ойлгохгүй уншаад би огт одоо уулздгүй ч юм уу тийм их өдөхөл бас гарч ирсэн аахгүй. Тэгээд яг тэрийг би орсон гид салжлаа. Тэнгүүт манай хүн чинь тийм манай хүн чинь яг тэхэд бүр өстэй амар ингээл гутрал сонин болоо л чи яваа явамаа гэж тэгжмэгэл би тэр нэг буудалж ирсэн. Тэр ч одоо яг тэр амарт ордож ил واخа. Дараа жил нь ч юм уу те. Тийм тэгэл манай хүн тэгэхэд надаа итгээл нөх их утаан гомдоог واخхгүй. Тэгэл ер нь бие биендээ итгэж чинь гэдэг чинь бие биендээ их урам айрладаг. Тийм байдал их үүсдэг юм шиг байна. Тийм. Сайхна чиний хувьд ингээд кино театрт кино үзэх ч юм уу гадуур болцоонд явхад ямар нэгэн асуудал тулгардаг уу? Яг амин байх. Яг л шиг хүч мэдэгэнэ би энэ салдра тоо өөрөө хүтээ сонсоо би нэг хүн үлдээ бэрэт өвчтөг болохоор яг амин аа
Тэг тэр үед бол кино театр, кино өдр үзэхэд бол аягүй хэцүү юм л та налуу шат эднэр асуудалтай. Одоо бас арай л өөр болж байна. Тэгтэл бас ингээл манай нөхөрчин татал штар гарна. Яг дээш нэг бол хоёр давхарт. Тэгэл нөгөө яг ингээл ороод тахимд ороод суухлаэр яг нөгөө бид нар тохирсон яг суудлын юу байдгүй. Тэгэл яг хүмүүсийн дундуур ингээд нэг үргэж одоо нэг плэт бичснээс таарна шүү дээ суудл маань. Тэгээ за одоо анхандаа бол мэдхгүй яг ингээд суудл бичснээр яг ингээд аваа ордог бол одоо сүүлийн үед бол манай нөхөр бол ийм хүн байгаа. Жохон суудлын наашигаа авч болох уу, ингэж болох уу гэд бас нөгөө хэлж яриад ингэж плэтэ бичүүлдэг болцсон. Тэгээ бас нэг үе бодоход бас арай л бас өөр болж ийн ер нь бол. Сургуульд их сургуульд сурж байхад хүндрэлтэй асуудалтай талууд юу байсан бэ чиний хувьд? Манай сургуулийн юм ажиллахгүй. Ажиллахгүй. Тэгээд тэр яг үнэлт. Өөр асуудал л байгаагүй юу? Хөөлийг амьдраад. Одоо нөхөргүүгээрээ одоо өөрө ганцаараа одоо ямар нэгэн ажил гарлаа гэж бодоход ингээд гараад явдгүү. Явахгүй шүү дээ. Яг л гэртээ. Тэ. Нэг бол хин нэгний тусламж дүүгээ ч юм уу дуудана. Одоо би юу гэж хэлэх гэдэг нь гэхээр нөгөө одоо танихгүй хүний тусламж хүсэж ирсэн нь одоо ингээд ялчгүй гарах шаардлагатай болсон үед ингээд шал танихгүй хүнээс уучлаарай туслаад өгөөч ийшээ гаргаад өгөөч гэдэг ч юм уу тиймэрхүү тусламж авч ирсэн. За нэг тийм тусламж юу нэг баг байхгүй. Юу нэг голцоо яг гэр бүлийнхээ хүнтэй явдаг учраас тэ. Тэгээ яа гэж нэг танихгүй хүмүүс ингээл төрүүлээ явах хэлэр унгаарч холоо ингич болоо зарим нөгөө яг нөгөө тэрхтээ харьцаж мэдэхгүй штэ за яна гिचээ хаана гიშэх үе яах уу гээл тэгэхээр нөгөө бас гимтээ тэрхтээ дуунаад янз бүр болчих уу гэдэг үднэс жоохон айгаал хаширлал тэгэл одоо нэг барилга байгууламж мод нөгөө ингээл налуу юу хийцэн баа штэ шат тэр нь яг стандарт бус яг л тэр байх хэлэгц бараг л мэдхгүй гулсуур шиг гулсуур юм уу тэргүй хайлт ачаага гулгуулж буулгахад зориулагдсан юм шиг л тэг өвөл хөлхөн айгуу хэцүү шүү дээ хүмүүсийн нэг зарим хүмүүсийн гарагт нэг тийм хандлага байдсан шүү дээ одоо юу гэдэг чинь туслах уу яах уу ийхүү гэл нэг тийм тэр нь одоо танд одоо та нарт маань ингээд эвгүй мэдрэмж төрүүлдгүү тэр хандлагыг юу гэж одоо ер нь хүмүүсийн хандлага харьц хандлага ямар хөө тэг яг тийм үеийг таардсан шүү ер нь ингээд заримдаа яах уу яаж ийж нийж ийн гэл бүр ингээл тусалч юмсан гэл тийм сайхан сэтгэлээр л тэр хүн дуурчааш гэвч нөө бид нар ч болохоор бас нөгөө санаа зовоод зөвөрөө зөвөр хэрэг гаруул тань тэлнэ гэл ингээл а зарим нэг нь болохоор цоо ширтэл бүр ингээл энэ одоо залуу охин барал яагаал одоо юм тэрэн дээр суучихсан одоо нэг аав ширэн нэг түрэл яваад ах ингээл зур дээрээс нь доош нь доороос нь дээш нь ингээл зур харцаа салгадгүй тийм хүмүүс бас байдгийн ш амар Дүүд лавэг юм дэгт
Бүгд сайхан аюулгүй шүү дээ. Хамгийн мэдээ. Тэдний амиг гоё идэг. Тэний үргэлж дээ. Гайгүй. Гайгүй. Манай сайхан аа бүр амар лаг юм байна уу? Юу ч асуудал байхгүй л гэдэгэд байж шүү дээ. Гэр бүл болгонд л асуудал гардыг шүү дээ. Одоо юу гэдэг чинь ямар нэгэн маргаан гарна тэднийг яаж шийддэг вэ? Тоо тэгэл гэр бүл юм чинь мэдээж асуудалгүй гэр бүл гэж байхгүй шүү дээ. Тэгэхдээ их хатар маргалдаж ер нь муталцаад байдгүй ма. Одоо тэ яг нэг сүүл үеч хүүхдүүдээсээ болоод хичээл намаа хийхөө чи энэ төрөл гэж болохоос нэг хайхтар ер нь их муудалцаал нэг бүр амар ингээл одоо янз бүр юм бол нэг байхгүй. Илүү би энийг арай илүү сайн бас ингээл ойлгол. Бараг одоо ингээ удацгаараа харцаар ойлголцоод идэм биш үү? Харин тийм. Одоо жил өнгөрөх тусам л яг л нэг хүн шиг болоод ерөөсөө яг л нөгөө нэг хүмүүс хооронд адилхан болдгоо гэж яриад байдсан шүү дээ. Тэр чинь тэгэл оюун санаан тэгэл би үнийг ойлгоод эхлэхээр зэгж хувирдсан болов уу бас байхдээ шүү дээ. Тэгээд анхндаа бол маргалт нь муудалцсан тиймэрхэн олон жил юм гардаг гэсэн. Тэгээд ер нь жилээс жил багасаал асуудлыг дэврэхгүйгээр зогсоох, одоо дуусгах ч юм уу, эвлэрэх ч юм уу тэр тал руугаа их хурдан одоо явцын дунд онцгийн явцад тэгэл амархан шийдэв болж сурж ажив шүү дээ. Би сайхнагаас нэг юм асууя. Сайхнаа хүнд дурлж үзчихсэн үү? Үз. Ямар байсан бэ? Билэг дээ болоод. Билэг. А кани дөөлс. Хөөе дугаар бит. Нэртвэ шүү. Тэ хой. Би. Хой. За, Тимжигэрэгтэй. Хүслийн мэрэгшэлтэй хүн гэхээр л заавал тим сургуульд явах ёстой, ийм сургуульд тэх ёстой гэсэн нэг сонио ийм нэг юм заагтай. А гадаад юуг ингээл хараад одоо манаа нэг хичээд дэдэг л та. Ээж маань дүүгээд тэр хичээ хүүхдтэйг нь ангид болохоор хүслийн мэрэгшэлтэй хүүхд явдаг гэж байгаа байхгүй. Анда тэгэл нам би нөгөө яг ингээл тэрэгэн дээрээ суугаал н холбогд толгонд нь л яг тэрэгэн дээрээ суучихсан ингээл ярьтаа тэгэл анх нөгөө хүүхдлийн болсон мэдхгүй. Яад мөнгөнөө өгч дандаа ингээд энэ газраа яг нэг газраа ингээд тантай яг ингээд яриад идэг. Яг миний фон өөрчлөгдөхгүй нэг газраа л байгаад идэг. Тэжээс асуусан маань тэгсэн чинь минийхөө яаг нэг ангид нь танаа ингээд нөө ийм хөвгтэйд нь штэ. Анаа нэг ийм болцсон баггүй юу? Машинтай явж аваарт орсон чи хүүхэд аа манай тэр ангийн тэр шиг болцсон юм уу тэж аа ингээд тэр хүүхдээ чинь багасаа нөгөө тэр ангид нь тийм хөвгт яваад
бүр ингээд ойлгоо мэддэг болсон биз дээ. Аа ийм хүн байдгийг шүү. Ийм яа ийм тэрэн дээр суудсан хүн гэдэг чинь ийм юм байдгийг шүү гэдэг нь. Аа гэвч нөгөө манай Монгол болохоор яаж вэ? Нөгөө яг ингээд цаглаа цаглаад ингээд ячихсан болохоор сайн мэдхгүй. Тэгээ нөгөө манай хүүхэд манай ээж ингээд осолт ороод ингээд хөлн өвдө тэрэн дээр сууд юм аа гэхээр гайхаа тэрэн дээр суудгаа танаа ээж юу гэх нөгөө хүүхэд маань нөгөө жоохон хүүхдийн тэр гэж ялгаад нь штэ. Тэргээ аа танаа ээж юу том өртлөө юу гэж мгээд ингээд асуусан байгаа юм чинь. Тэгээ тухайн үед нөгөө хүүхэд маань хариулж мэдхгүй гайхаад манай ангийн хүүхдээ ээжээ тэгсэн штэ гэд. Тэгээ ингээд бодхолэр цэцэрлэгт ч ихсэн яхаараа тийм хүүхдүүд явж болтгүй яхаараа заавал ингээл юм юмыг ингээл тийм хүүхдүүд тусгаа гэж бүр нэг тусгаа гэдгээр нь тий бүр ингээд томьёолцсон яагаад ийм байх хэвээр юм бол та яагаад энэ хандлагыг өөрчилж бол түн бол та гэж тухайн үед би дотор ингээл зурсыг л өнгөрчээс одоо ийм хүмүүс маань бүх төрлийн бэршээлтэй хүмүүс маань ингээд гэрээсээ гарахгүй байжад ганц хоёр удаа гарлаа л та зүгээр жишээ дотоод ярихад тэр нөгөө хүмүүс маань хэлцэж хүмүүс маань цочиж хүлээж авдаг ч юм уу гадуурч зүддэг ч юм уу эсвэл гайхаж хардаг шоолж давхурдаг ч юм уу тийм битгий байгаас ээ тийм байдлаасаа болоод ийм хүмүүст мань дотгошоогоо улам ингээд өөрөө илэрхийлэхгүй ч юм уу эсвэл готрох ч юм уу дахиад тэр хүмүүст өвчин зовлон нэмэгдэж байгаа тийм зүйлүүд нэмэгдэх юм аа тэгээд юу гэдэг хандлага өөрчлөхийн тулд бид нар бие биенээсээ хойлгодог хайрладаг бүгдээрээ гоё сайн уншиж судлаж мэдлэгээ тэлж эхтэй нийгмийг хамтдаа бүтээх хэрэгтэй. Бэрхшээлтэй хүн гэхээр л бэрхшээл гэдгээр нь л хараад тийм шүү дээ. Үгүй шүү дээ. Тэр хүн чинь оюун ухаан бодолтой, сурч ийн, сурч ийн, гэр бүлтэй, үр хүүхдтэй асарч ийн, тоогөлж ийн, ажиллаа хийж ийн, ямар нэгэн өөрийн гэсэн авиас юутай бол бүгд ингээл бүгчтэй юм байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүнийг тэрийг харахгүйгээр л зүгээр л бэрхшээл тэгвэл энэ ингээл харагдчих байгаа нэг юм аа. Оо, энэ тэрэн дээр суудсан бэрхшээл үгүй. Яс юм дээр бол бүгд л бэрхшээл гэж яривал бүгд л байгаа байхгүй юу? Тийм бүгд нь бэрхшээл байгаа. Тийм бэрхшээлгүй хүн гэж байхгүй. Зүгээр л энэ үнийг л өнөөдөр чи таяг юм уу тэрэн дээр суцсан бол чамаагүй. Энэ нэг таягтай хүн явж чинь тэрэгтэй бэрхшээлтэй өө гэж аа л болохоос биш. Яс юм дээр бүгд бэрхшээл байгаа. Хамтдаа уршин тогтнож байгаа гэдэг янз бүрийн хүмүүс байгаа. Бэрхшээлтэй хүн байжээж бэрхшээлгүй хүн нь тодтогтж байгаа. Тэ? Ядуу хүн бижиж баян тодохогдож байгаа, царайлгын үежиж царай муутан тодотгож байгаа, тэнгэн үежиж ухаантай тодотгож байгаа. Тэгэхээр ингээд хажууд иргэн тойронд байгаа хүмүүс чинь байжиж чи өнөөдөр байгаа гэдг нь батлагдаж тодотгож байгаа учраас бусдынхаа хүлийн зөвшөөрхөө сургууг нь харахгүй. За за ингээд энэ удаагийн манд дугаар энд хүрээд өндөрлж гин. Тэгээд урилгын манд хүлээн авч нэвтрүүлэгт манд оролцсон та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээд нэвтрүүлэх эцэст хий хийнийхээ оршихуйг хүлэн зөвшөөрч ээлтэй нэмийг бүтээе гэж та бүхэндээ хэлмээр байна. За тэгээд энэ хүртэл үзсэн үзэгчдэд маш их баярлалаа. Баяр таа.